За сайн байцгаана уу? Хэдүүлээ бичлэгээ хийгээгүй аймар удсан байна. Бараг сар болцсон, сараас илүү болцсон байна уу? Like ойрын үед яг ямар чиглэлээр бичлэгээ хийхээ сайн мэдэхгүй байгаадсан болохоор жоохон удсан байх. So sorry, уучлаарай. Удаасанд уучлаарай. Миний хоолой жоохон хөтгöd байгаа шүү нэ. За, энэ удаагийн бичлэгээр заяа би нэг арай өөр юм хийе гэж бодоод. Би өөрөө шивээсэнд айгу дуртай. Гэхдээ надад нэг байхгүй, зөвхөн ганцхан шивээс байгаа. Тэгээд сайхан Instagram дээр би явж исэн чинь Instagram дээр явж исэн чинь одоо нөгөө айгүй их зар явуулдаг болсон шүү дээ. Тэрэн дээр temporary tattoo гэдэг түр зуурын шивээс тэгсэн мөртлөө 8-аас 14 хоног арьсан дээр чинь үлддэг гэд тийм шивээс надад харагдсан байхгүй юу? So I wanna try it. Тэгээ саяхан 27 хоногийн өмнө би order хийсэн. Өчигдөр авсан. So хэдүүлээ энийг цугтаа туршиж үзье за юу. Би тэгж бодоод. So today oh авсан вебсайт нь болохоор биш үү, Inkbox, юу н брэнд нь Inkbox гэдэг юм билээ. Тэгээд онгойлгоод let me see. For now what би гурван шивээс захисан нэрээ. That's cute. Ингэж харагдах юм байна. Water resistant, lasts 1 to 2 weeks. Cruelty free, develops in 24 hours. Оо, 24 цаг үлддэг юм байна. Тэгээд your kit contains primer, wipe, tattoo it for ink for now ink гэнэ. Okay. За, 1 2 3. Okay, let's see. Би нэг хоёр жижигхэн шивээс тэгээд нэг том шивээс авсан. Okay, дотор нь ийм хоёр юм байна. Хоёр нь болохоор үг, нэг нь болохоор ийм сарнай буушь байхгүй юу? За, хамгийн эхнийх нь Bite Me гэд энийг би жижигхэн юм гэсэн чинь аваа том юм байна. Энийг би яг энэ хэсгээр. За, эхнийх нь, хоёр дахь нь энэ болохоор айгүй хөөрхөн Made of Magic гэд. Гэхдээ жоохон жижиг юм уу? Чи нөө. Энийг ер нь штэ би ингэж бодож байна. Энийг нь хүлээнэ. Эхлээд хоёрыг нь явуучаа, дараа нь нэг уйтгаараа дахиад энэ байхгүй болохоор энийг дахиж энэ дээрээ ингэж байна. Оо, 60 минут л юм шүү. Okay. Надад чинь 60 минут хүлээх цаг байгаа л байх. Okay, whatever. Хэдүүлээ болгоно за юу. Оо, тэгээ хамгийн сүүлийнх нь энэ нь арай жоохон том байгаасай гэж бодсон чинь жижиг юм байна шүү дээ. Энэ нь that's small. I was thinking like this big, but it's so small. За, primer wipe. Энэгээр нь эхлээд сайн юу аах юм бэ? За, энэ талдаа ингээ хийчихээр энэ талдаа юу аах юм уу? Сайн. Exfoliate area with primer wipe for 30 seconds. 30 секунд гинэ. Okay. За. Хамгийн эхнийх нь хэдүүлээ Bite me гэдэг энийг үзье гэж бодож байсан. Хотлын аваад. Эхнийх нь, хоёр дахь нь хэдүүлээ штэ. Энийг хоёр дахь wipe нь хонно. Where's the second wipe? Гайгүй юм болов уу? Тийм аймар үстэй биш болохоор. Гэтэл үстэй л дээ. За харж хэдүүлээ болох нь үгүй. Ингээд үү? Ингээд үү? Эсвэл энэ чинь юу? Энэ чинь л жоох дэвэр. So hard to decide, you know? Окей, за. Энийг биш дээ. За. Юу ямар ч газар наачив та. Унтачи. Хэцүү юм би. Окей. За. Яа энэ. За яг вэ. Уул нь аягүй ийм том юм ирэх болов гэж бодсон байхгүй. Харж байна. За энд нэг bite me. Тэгэхээр энд нэг. За. Тэгээд 24 цагийн дараа яг тодроо гарч ирдэг гэж хэлээ. Гэхдээ яг бүр хав хар нэг юу шиг хар татуу чи юу гэдэг вэ? Шивээс шиг болохгүй. Гэхдээ жоохон цэнхэр туяатай. Окей. Нээрээ mess here. За ямар ч нэг үлдсэн. Энийг хэдүүлээ бүр дараа нь энэ миний арьсны дараа хийе гэж бодож байна. So энийг цааш нэгээд. За тэгээд нэг цаг угаасаа би энэ дээрээ байлгана. Тэгээ 24 цагийн дараа гэхэд юу ачна гэсэн. Аягүй тийм тодорчно гэж хэлээ. Тэгэхээр би жоохон видео хийгээ явъя за. Одоо угаасаа ажилдаа явах гэж байгаа болохоор бараг маргааш дууссаныхаа дараа харуулах хаа та. Маргааш өглөө гэхэд 24 цаг болчихно за юу. So yay. Тэгээд л маргааш уулзцгаая. Bye. To bye. Bye. Ouch. That hurts. Okay, hi guys. За. Одоо штэ оройн 9 цаг болж байна гэдэг чинь 11 цагийн дараа. Жоохон ер нь бол жоохон энэ бол илүү нэлээн илүү юу асан байна. Тодорсон байна. Энэ манаас жоохон тодорсон байна. Өө дахиад жоохон илүү тодроосой гэж найдаа да. This one looks good, right? За маргааш өглөө 10 гээд хэдүүлээ дахиад final results хэдүүлээ уулзцаа. За. Oh, welcome back. Буцаад тавтай морил. За, so this is the final result. Одоо хэд болж байна гэж харж. Одоо өдрийн 4:33 болж байна. So it's well more than 24 24 цагаас хэтэрсэн. Тэгэхээр гүйцэд эдгэж дууссан гэсэн үг. За, том маань штэ. Том маань штэ ингэж харагдаж байна. Энэ штэ. Тод ч гэсэн бүр хар биш. Бас л нэг тийм цэнхэр туяатай гэх юм уу? Энэ маань ч гэсэндээ bite me аягүй хөөрхөн за юу. Бас л жоохон цэнхэр туяатай. Гэхдээ яг but it looks real. It looks really good too. Like it's not gonna go anywhere. I think it's gonna last me a long time. Надтай нэг 7 юм уу 10 хоног болов? I mean 14 гэж хэлсэн л дээ. Гэхдээ яг яаж юу яаж байгаас бас хүн хүнээс шалтгаалаад хаана наасан шалтгаалаад ч юм уу өөр өөр байх. Ямар ч байсан аягүй тийм жинхэнэ харагддаг юм билээ. Манай аав ээж хоёр жинхэнгээ итгэцэн байгаа. So жинхэнгээ итгэцэн манай ээж намайг дахиж битгий шивээс хийл дахиж нэмэхгүй шүү гэсэн. So means I can do two more. I can get two real tattoos. За. Ямар л байсан жижигхэн ийм жижигхэн жоохон сонирхолтой бичлэг хийе гэж бодсон юм. Дандаа нөгөө нэг ярьж сууж янз бүрийн сэдвээр ярилцдаг байсан болохоор энэ удаагийнхаа арай өөр юм хиймээр санагдаад. Тэгээ дээрэс нь угаасаа би шивээсэнд дуртай. So I like it. It looks good. Тэгж аа хэдүүлээ. Дахиад уулзцгаая за. Bye..